Глюк, глюк. Ма, глюк, глюк, глюк. Жинхэн их буин үлдий гэвэл азырган нохойг гэчийтэй хамт хослуулан тэжээвэл үрийн үрдээн дамжих буин үлдэж угаан тэргэж настан буурлуу ярдэг. Жинхэн хоточ нохойг ахталж гэчий нохойг тэжээдвэн дээр нэхэн үйий малын эмчнар монгол нохойг халдвард үүчин тараадаг мал хүний дайсан мэтээр үзэж аймаглан усалсан явдал монгол нохой эрс ховрдох утамшигт явдлын гол үндэс болсон юм. Нохой алсан хүн өөдөлдөг вэ гэж ард түмэн ярьдаг билээ. Сайн хоточ нохойтэй болъё гэвэл аль нэг золбин нохойн гүлгийг тижээдгүй азраг гичиг нь хослон тижээсэн төвшин сайхан айлаас өдр гаригийн сайныг сонгон эзэнд нь хадаг эхэд нь хоол сүү өгч би галбар тэгш эр зоригтой эрүү толгой банкар гүлгийг ёс бүртээгээр шилж авна. Монголын эртний сударт нохой мэт нөхөр олохуя бэрх. Нохой нь үгээгүй хүнд тижээгд байс баян хүнийг үл дагам уу. Харц хүн дасрагдваас хаан хүнийг үл таним уу гэсэн байдаг. Монголчууд нохойдоо хүч тэнхээтэн бэлэгдэл болгон баатар, арслан, барас, баавгай, банхар, хоточ гэдэг нэр өгдөг заншилтай байлаа. Гүлгийг багаас нь сайн нохой дагуулж хоточ болгоно. Төдөв банчгийн халтар жил болгон дагуултай байдаг нь нэг ёсондоо хоточ монгол нохойн үе удмыг сэргээхэд өвгөн банкар хоёрын оруулж байгаа ховь нэмэргэлтэй. Монгол нохойн өөр нэг төрөл зүрх цагаан хар. Бас л сайхан нохой. Монголчууд дөрвөн тавхай өвчүү цагаан хар нохойг буян баяныг бэлэгдсэн таван цагаантай гэж бэлэгшин тижээдэг заншилтай. Нохой болгон өөр өөрийн аргачлалтай. Гэрийн эзэн эхнэр хүүхнүүдийн зан авсан залхуу, хэрүүлч, аймхай, хулцгар, ховдог, комхой, харагдсан болгоныг хөөдөг, хавдсан болгоныг зуудаг, худлаа хуцдаг, хулгай хийдэг янз бүр байна. Багаас нь үлсэн гүлэг зуудаг нохой болно. Нохойгоор хүн уруулсан айлыг нутаг хушуугаараа муулж эзэнд нь нохойнх нь идүүрийг үүргүүлэн цөлдөг журамтай байжээ. Нохой бас хинд давхих хиний морийг сүулт хийгээн хүртэл мэддэг гэлцдэг. Тэгээд ч монголчууд нохой, ус, бүүр гуравт ам гарахыг цээрлдэг юм. Гүлгэн нохойтой байсан ч заавал нохой хорихыг хүсдэг заншилтай.
Нохор, о, нохор! Манай банкар хатуу дэгтэй жинхэнэ хоточ монгол нохой. Бурад номхон энергүй, бардам дээрэнгүйд арслан бар. Хоточ нохойн жинхэн ажил шүн эхлэн. Үдшин бүрийгээс үүр цайтал эрүү хамхилгүй хуцаж, нүд цапчалгүй хотоод хойрн. Өвгэнч нохон хондуугаар хүн ирэх, чон гэтэх, үнэг хярс явах, хотон даюултай эсгийг гадарлана. Нохой сайтын хот бардам гэдэг энэ дээ. Ингэж өвгэн нохой хоёр, өдөр шөн нойр хоолоо ээлжлэн, таван хөшөө малаан дагаж, манаж, бие биенээ түшиж явна. Бохор! Бохор! Ингээд бодоход өвгөн нохой хоёр хэн хэнийхэн итгэлийг даах ухаантай ажээ. Холч хараатай, хотч удамтай, арслан бийтэй, аригал дуутай, эзэндэн үнэнч, малдан ээлтэй, дөрвөн нүдтэй халтар. Зүрх цагаан хар зүсийн хоточ монгол нохойн удам тасрах учиргүй. Монгол айлын гадаанаас монгол нохойн дуу тасрах ёсгүй.